Хаадын дээд 4 дугаар бүлэг. Иинхүү Соломон хаан бүх Израилийг захирах хаан болжээ. Түүний төвшөнд нь гэвэл Задокийн хүү Азариан тахилж, Шишагийн хүүгүүд болох Элихореф ба Ахианар хэрэг хөтлөгчд, Ахилуудын хүү Яхошафат нь бичээж, Яходиагийн хүү Бинаян цэргийн жанжин, Задак ба Абиатар нар тахилчд, Натаны хүү Азариан захирагчдын ахлагч, Натаны хүү тахилж Забуд нь хааны найз, Ахишар ордны төшмөл, мөн Абдагийн хүү Адонирам нь албадлагын ажилчдыг тус тус хариуцдаг байлаа. Соломон бүх Израилийг захирах 12 захирагчийг томилжээ. Тэд хаан болон түүний гэрийнхэнд хэрэглэх зүйлсийг сар сараар ээлжлэн нийлүүлж байх үүрэг хүлээсэн байлаа. Тэдгэрийн нэр гэвэл Ифраимын уулархаг нутагт Бен Хур, Макхазин, Шалбимин, Бет Шимишин болон Еломбет Ханоны нутагт Бендикер, Аруббот нутагт Бен Хисед, Дорын бүх өндөрлөгт Бен Абинадаб, Соломоны охин Тафад түүний ихнэр байлаа. Таанах, Мегидо мөн Езрелийн өмнөхт Заретаны хажууд байх Бетшаны бүх нутаг буюу Бетшанас Абел Михола, Йок Мянд хүрсэн нутагт Ахилуудын хүү Бана, Рамот Гилиадад Бен Гибир, Гилиадад байх Манассегийн хүү Ярин бүх тосхон, мөн Башанд байх Аргоб, бүс нутаг буюу хүрл хаалга хан хэрэмнүүд бүхий 60 том хот түүнийх байлаа. Маханаим нутгийг Эддогийн хүү Ахинадаб, Нафталид Ахимац, тэр бас Соломоны охин Басиматта гэрлжээ. Ашир ба Виолотод Хушан хүү Бана, Иссахард Паруагийн хүү Ихошафат, Бенамини Ильягийн хүү Шимье, Аморичуудын хан Сихон болон Башаны хан Огийн нутаг болох Гилиадын нутагт өөрийн хүү Гибер байлаа. Иуда болон Израил далайн эргийн тоо томшгүй элс шиг олон байсан бөгөөд тэд идэж ууж баярлан цэнгэлдэж байлаа. Соломон Ефратаас Филистийн нутаг хүртлэх, мөн Египт улсын хил хүртлэх бүхий л хаанчлалуудыг захирч, тэдгээр нь Соломоны амьдралын турш түүнд алба говчур барин үйлчилдэг байжээ. Соломоны нэг өдрийн хэрэглэх зүйлс нь 30 кор дээд гурил, 60 кор тээрэмдсэн буудай, 10 тарган үхэр, бэлчээрийн 20 үхэр, бууг бор гөрөөс, сого, таргалуулсан янзаг зэргээс гадна 100 хон байлаа. Учир нь Соломон Ефратаас баруун тиш орших бүхнийг буюу Тевсагаас Газ хүртлэх Ефрат голын баруун талын бүх хааныг захирах эрх мэдэлтэй байв. Түүний эргэн тойронд амар амгалан байв. Соломоны өдрүүдэд Даанаас Бершиба хүртлэх Иуда ба Израил хүн бүр өөрийн усан үзмийн ба инжийн модондор аюулгүй амьдарчээ. Соломон тэргнүүддээ зориулсан 40,000 жүчвээтэй бөгөөд 12,000 морьтонтой байв. Орон нутгийн захирагчид хариуцсан сарда Соломон хаанд болон хааны ширээнд ирэх бүх хүмүүст хүнсний зүйлсийг дутагдхааргүйгээр хангадаг байлаа. Тэд бас адуу болон хурдан мордын идэх арваа сүрлийг тус тусын үүргийн дагуу байх ёстой газарт нь нийлүүлж байв. Бурхан Соломонд мэрэгэн ухаан, ухаарн ялгах чадвар болон гүн ойлгох чадварыг далайн эргийн элис шиг хэхээр өгчээ. Соломоны мэрэгэн ухаан дорны бүх өвгүүдийн мэрэгэн ухаанаас ч, Египтийн бүх мэрэгэн ухаанаас ч даван гарчээ. Тэр бүх хүмүүсээс төдийгүй Езра хүн Итан, Махолын хүүгүүд Химан, Калгол болон Дардагаас ч илүү мэрэгэн байсан бөгөөд нэр алтран эргэн тойрны бүх үндэстнүүдийн дунд дуусгагдав. Тэр 30,000 сургаалт үг хэлж, 1,005 дуу зохиосон. Тэрээр Ливаны хуш модноос эхлээд ханан дээгүүр ургадаг Хисса бурамал хүртэл мөн ан амтэд, шувууд, хевлэр явагчид загасны талаар хүртэл ярьдаг байв. Соломоны мэрэгэн ухааны талаар дуулж мэдсэн газрын бүх хаадаас түүний мэрэгэн ухааныг сонсохоор үндэстэн бүрээс хүмүүс ирдэг байжээ.